Сайхан чиний гандах элэг дэх хоёр, сартай шөнийн чинь чимээнд зангирах цагаан аялгуу намайг буярхан болгосон. Нутаг усны минь хаяа зүйтэй түмэн, нуур тойрмын чинь ширхэг чулуу хүртэл намайг хүн болгосон. Азийн тэнгэртэй гэгээн Монгол минь ээ. За, миний хувьд байж тээ, би бол ер нь бол энэ Улаанбаатар хотын Баянзүрх дүүрэг хуучин Найрамдлын орон гэдэг тэрний уугуул хүүхэд, мах урдалгаа орой дээр одоо ёстой мандаж байсан үе тэнд төрж өссөн. Намайг Үйлс овогт Авир мэндийн Эрдэнэ гэдэг. А үндсэндээ бол миний мэргэжил бол сэтгүүлч, найруулагч, оператор, телевиз киноны. А тэгээ дээрээс нь бас төрийн удирдлагаар магистр хамгаалсан. Сүүлд бас нэг академич цол хамгаалсан ийм мэргэжилтэй. Би бол одоо энэ нийслэл хот Маахур толгой дээр <clears throat> хар багасаа л төрснөөсөө хойш энэ Найрамдлын орой Баянзүрх дүүргээр хүмүүжлээ. Тэр газарт маань их гоё газар байдаг. А юу нь гоё вэ гэхлээр тэнд бидний үзэх дуртай бүх киног хийдэг байсан Монгол кино үйлдвэр гэж. Тэр том байгууллага тэнд одоо хүртэл байдаг. А тэнд үе үеийн одоо улсуудын танилцах дуртай, уулзах дуртай, үгийг нь сонсох дуртай, тэ үе үеийн сайхан жүжигчид, уран бүтээлчид, найруулагчид, одоо бүх төрлийн одоо кинон дээр ажиллах ёстой бүх уран бүтээлч, ар талын албаны ажилчид хүртэл тэнд оршин тогтнож олон жилийн түүхийг бичсэн. Монгол кино 70 80 он жилийн түүх бичих тэр бүх тохиолдолд тэр манай л Найрамдлын оройнд л байсан. Тэнд одоо бүх алдартай жүжиг хүн болгон л тэгж ярьдаг. Энэ тайзан дээр байгаа энэ сайхан жүжигчинтэй нэг уулзаад зураг авахуулах юмсан гэдэг байсан бол би тэр кино үйлдвэр дотор чинь хүмүүжлээ. Яг тэдний чинь өврийг дамжиж те тэднээс чинь бүр алим авч идэж тэд нарт эрхэлж тэд нартэй санал бодлоо хуваалцаж одоо өнөө хүртэл тэгж л явж байна. Зөв үзэл, зөв сэтгэл гэдэг зүйл боловсролоос олж авах мэдлэгээс илүүтэйг хүний зүрхэнд торниж байдаг ер бусын зүйл гэж хэлж болмоор. Энэ мэдээллээ чагнаж чадсан хүн бүр өөрийн хийх зүйлээ тодорхойлж илүү амжилттай алхаж байна уу даа гэх бодол хааяа төрдөг юм. Хэлд орж хөлд орсноос хойш кино үйлдвэр гэх том айлтай яагаад ч юм холбогдож Монгол кино урлагийн томчуудын өвөр дээр нь тоглож өсжээ. Би ер нь бол биш тийм. Миний аав чинь өөрөө Монгол кино үйлдвэрт ажилладаг байсан юм. Энэ бол одоо үе үеийн уран бүтээлчид бүгд амтахгүй. Одоо зүгээр үзэгчид ч гэсэн амтахгүй. Монгол кино гэдэг нэг том ногоон машин байдаг гэсэн шүү дээ. Нэг бөөрөн дээрээ том хоёр талдаа бичигтэй Монгол кино гэж бичсэн том Урал 375. Хойд мотор нь ЯМЗ 238 гэх мотороор гэрэл гаргадаг, цахилгаан гаргаж. Нөгөө кино хийхийн тулд чинь том том хуучин тэр үед чинь одоо 90-ад оноос өмнө бол дандаа л тэр машин явж ямар л кино Монгол улсад хийгдэнэ үү? Одоо баримт киноч дээр уран сайхны кинонд ч ганцхан тэр машин л явдаг байсан. Тийм болохоор тэр хүнийг би аль мэдээ орсон цагаас хойш 3 настайгаас хойш тэр том машин дотор, ногоон машин дотор би өөр миний бага нас өнгөрсөн юм. Сургуульд орсон ч гэсэн сургуулийн амралтаар дандаа л тэр машины кабинд явж байна. Тэр машины кабинд унтана, тэр машины хойд талын моторт хоолоо хийж идэн тэ. Тэгээд тэр машин аль кино ямар кино хийж байна, тэр киноны натурын талбай дээр очиход би дагаал гүйж л байна. Тэгээд тэнд ажиллаж байгаа бүх улсуудтай би одоо ойр дотн танил тэ. Хамгийн анх 3 настай явж исэн кино бол Бушгуугийн үлгэр байна даа. Бушгуугийн үлгэр дээр би хамгийн анх очиж энэ тэрэлжид авч исэн. Тэгэхэд би Бунтургаан кино шүү дээ. Тэгэхэд би бас л тэнд гүйж явлаа. Тэгээд бага наснаасаа тэгэж гүйж яваад олон ч киноны массовканд орсон. Массовк гэж ярьдаг олонний хэсэгт орсон тийм. Одоо зарим нь ил гарах үе байна. Ингээд тод ингээ автсан крупный план хүмүүс средний план байна. А зарим нь ерөнхийдөө ингээ олонний дунд суучихсан юм общий план дээр хүртэл. Одоо би эргээд зарим кинонууд гарахлаа өөрийгөө харахлаа гоё л гэдэг. Одоо миний ээж аав ч гэсэн кинон дээр харагдаж л байдаг. Ер нь бол кино 100 жилийн түүхтэй, 100 битгий хэл жилийн түүхтэй гэдэг бол үнэн. Яг тухайн үеийнхээ одоо ёс заншил, арга барил, тухайн үеийн улсуудын үг, хэллэг тий бүх юмыг л авч үлдэж цаашид уламжилдаг. Одоо хүртэл одоо бид нар энэ хүүхнүүдээ кино үзэх дуртай л байна. Тэр кинон дээр гарч байгаа тэр үг,. Тэр жүжигчдийн тоглосон ур чадвараас илүүтэйгээр тэр үеийн өв соёл, тэр үеийн байсан одоо орон сууц ч гэдэг юм уу, тавилга, эдэлж байсан юм, өмсөж байсан хувцас те тэр бүгдийг одоо бид нар хараад эргээд тэр үед чинь тийм байсан. Тийм кино гэдэг юм байгаагүй байсан бол бид нар тэр үед ямар байсныг зүгээр ам дамжаал бие биенээсээ сонсоно гэхээс биш. Одоо бид нар нэг 13 дугаар зууны үед ийм хувцас өмсөж байсан ингээд нэг гар зураг гаргадаг шиг л тийм л хэмжээнд очих байсан. Тэгэхэд аз болж тэ кино гэдэг юм үүсэн байгуулалт бий болсноос хойш бүх юм бодитоор, өнгөтөр, барих юмтай, үзэх юмтай, харагдах юмтайгаар. Азийн тэнгэртээ гэгээн Монгол минь ээ. Тэр нь бол 5 за нэгээс 5 дугаар анги хүртэл бол яг вэ зүгээр кино урлаг мурлаг гэж бодож Гард магнаа гээд бөхийн тухай кино байдаг шүү дээ. Бонтургаан киноос тэнд бас энэ Баян Төв аймгийн Баянчандманд авсан 72-ын тэнд. Тэгэхэд бас тэнд очиод тэр кинонд очиод оролцоо явж байхдаа бас бөх барилддаг юм лээ гэж бодсон юм. Тэгээ амгаа заа энэ тэр тэнд чинь бас л нөгөө бөхчүүл бүгд ерөөсөө л Монголын одоо алдартай л бүх салбарын улсууд ерөөсөө кино телевизээр дамждаггүй хүн гэж бол байхгүй тийм. Тэр улсуудтай бас тэгээ сайхан танилцаад гар хөлөө барилцаад тэд нартэй эрхлээл, эрхэл үедээ эрхлээ тэднээс хатуу үг сонсох үедээ сонсоол тийм. Тэгэл явдаг байсан. Тэгээд тэр үед яг үдэ хүүхэд юм чинь тэр олон хүүхдүүд яваад барилдаад хүүхдүүдийн нэг барилдаж байгаа хэсэг мэсэг байдаг шүү. Одоо тэнд бас би нэг барилдаад зогсчлээ. Тэгээ нэг барилдмаар санагдаад тэгээд явж исэн. Тэгээд сүүлд нь нэг 6 дугаар ангид ороод юу ирсэн чинь залуу техникчдийн ордон гэж пионерын ордон, залуу техникчдийн ордон хүүхдийн урлан бүтээх одоо байж тээ. Энд чи одоо бид нар хичээлийн бус цагаараа бүх хүүхдүүд дугуйланд хамрагддаг байсан үе шүү дээ. Тэгэхэд би залуу техникчдийн ордны кино сонирхчдын дугуйланд орж намайг анх манай ээж хөтөлж аваачиж өгөөд Гантөмөр гээд манай кино үйлдвэрт байсан юм бас химийн лабораторийн инженерээр ажиллаж исэн. Тэр хүн энэ сүүлдний залуу техникчдийн ордны кино лабораторийн одоо эрхлэгч юу багшаар нь эрхлэгчээр нь ажиллаад Дорж гэдэг захирал байсан. Тэгээд тэнд хүрчээ би тэнд 9 сар элсэж байгаад тэгээд ийм жижиг 16 мм-ийн анх зүгээр ингээд фото 35 фото хайлсан дээр фото эхлээд авч сурч байгаа. Одоо ингээд энэ модыг хаанаас нь авбал сүүдэр нь хаанаас буух вэ те? А энэ сүүдэр ингээд одоо цаанаас нь нартаа авбал ямар харагдах вэ? А тэгэл энэ тэндхийн хөшөө мөшөө ерөөсөө амьд дүрс нэг ч аваагүй, хүний тухай хүн дүрс аваагүй. Тэгээд зүгээр байгалийн тийм дүрс хөшөөний дүрснүүд аваад за чиний хэр их зураг юу уран фото зураг авч чадах нь уу те? Тэгээд тэрийг тайлбарлах ёстой. Натюрморт гэж юу байдгийг те? Харцгаан зургаар аваад сүүдэр нь яаж энэ ямар гэрэлттэй сүүдэртэй байсан ингэсэн тэгсэн. Тэгээд шалгалт аваад тэгээд тэр нь тэнцээд тэгээд тэр кино сонирхчийн дугуйланд ороод 10-аа төгсөд л яваад 8-аа төгсөхдөө мөнгөн медальтай төгсөөд 10-аа төгсөхдөө би алтан медальтай төгсөөд тэгээд киноны сургууль хойно ВГИК-т кино урлагийн дээд сургууль шалгалт өгөхөөр болоод кино үйлдвэрт очиж шалгалтанд орсон юм. Одоо энэ гэрэл зурагчин Энхт ёо Бат-Тайван гэдэг шүү дээ. Тэр залуу өөр чинь энэ шижрээ нэлээд олуулаа шалгалтанд орсон юм аа. Тэгээд яг хөө нөгөө зарим нь нөгөө кино үйлдвэртээ ажиллаж исэн улсууд ч дээ. Ажиллаад тэндээ хөдөлмөрлөж исэн. Тэгээд нөгөө жил болгон шалгалтанд ордог. Тэгээд тэндээсээ шалгараад нэг хоёр хүн явсан юм. Тэгээд хэн Гивсэржавын маш гээд одоо та бидний аягүй сайн мэддэг. Аягүй сайн оператор. Тэр хүн маань намайг одоо шаваараа бас батлан дааж аваад Батбулга гээд бас нэг сайн оператор байсан хөгшин тий. Одоо хүртэл хийсэн кинонууд нь зөндөө аягүй кино үйлдвэрийн ер нь Монгол киноны ер нь хойно сургууль төгссөн ирсэн шилдэг операторуудын нэг шүү бас хэн маш ах энэ Батбулга багш тий. Одоо бид нар бүгдээ би яагаад маш ахыг маш миний багш л да. Илүү их дотоо ойрхон байдаг болохоор тэр би ахаа л гэж ярьдаг. Тэгж хүндэлж явдаг. Одоо ч гэсэн тэгж бодож явдаг. Тэгээ тэр хүмүүс хамгийн анх хэн Жигжидсүрэн найруулагчийн Бүлээн нурам гэдэг уран сайхны кино та бүгдээрээ мэдж байгаа. Тэр кинонд ерөнхий оператор маш их яваад би ассистент оператороор техникчээр нь ажилласан. Гэрлийн техникчид Энхтүвшин гэдэг одоо энэ кино урлагийн дээд сургуулийн гэрлийн тэнхимийн багш лаборант хийдэг нэг ах байсан, бас одоо ч гэсэн байгаа л да. Тэр үед мэдээж бүгд надаас ах л байсан. Их сайхан ажилласан. Тэгээд 90 онд Бүлээн нурам гэдэг уран сайхны кинонд яваад тэрнээс хойш бараг 15 6 уран сайхны кинонд 2 дугаар оператор, ассистент оператор, техникчээр ажилласан. А баримтат нэг 2 3 киног би дааж зургийг авсан. Аа тэгээд сүүлд нь. Одоо зах зээлд ороод 96 онд илүү 97 онд илүү бөөнөр нь кино үйлдвэр чинь нөгөө ховчинд очиод тэгээ бөөнөр нь халсан юм. Тэгээд тэр нөгөө нэг миний гадагшаа сургуульд явах могч өөлм юу ёстой нөгөө лөөлөө замдаа ороод Монголд чинь нөгөө хувийн сургууль байгуулагдаад Бэрсгээ кино урлаг утга зохиолын дээд сургууль гэдэг. Гомсорон захирал зохион байгуулаад тэр чинь бас нэг цэргийн хүн байсан хүн шүү дээ, бэлтгэл хурандаа. Тэгээд бас сэтгүүлч тэр нөхөр байгуулаад тэгээ манай киноны лидер багш нар бүгд багшлаад улсууд тэгээ маш их заа одоо ярка Бамруушаа одоо уучлаарай одоо Бамрууш гэдэг нь шүү дээ. Чи энэ сургуульд одоо сур төгсөө тэгэхгүй бол одоо өөр гадагшаа сургууль мургуульд явах юм байхгүй болсон гээд тэдний сэтгүүлч операторын ангид орж сураад Цэрэн багш гээд одоо энэ операторууд бол бүгд битэл телевиз киноныхан одоо бүгд мэдж байгаа Цэрэн багш гээд агуу оператор байлаа. Монголын нийт уран бүтээл юу үзэгчд гэсэн мэдж байгаа. Тэр хүн ордог байлаа, Шарав Доржгоо ордог байлаа. Одоо Шарваа багшийг мэднэ шүү дээ. Төрийн соёхолц, Гавьяат Мандахай Чингис хааны киноны зургийг явсан тэр Балжинням багш найруулагч тэр бүгд тэнд бэрс хичээл орж ирсэн. Тэгээд тэр томчуулын бүгдийн гарыг дамжлаа. Тэгээд сэтгүүлч тэр сайхан сэтгүүлч оператор найруулагч гэдэг мэргэжлийг эзэмшиж урлагийн тогоонд улам илүү их эрч хүчтэй орж ирсэн. Тэгээд зах зээлд ороод яг үдэ кино үйлдвэрээс чинь бараг 50 одоо над тушаал нь байд юм аа. Надтай яг нэг өдөр халагдсан 50 хэд 60 хүн байд. Бүгд нэг л тушаалаар. Навангоо дарга байсан. Навангоо гар үсэгтэй. Бүгдийн чөлөөт уран бүтээлчийг халдсан сайхан гоё нэр зүүж өгөөд. Тэгээ бүгд үндсэндээ яг одоо нэг гудамжинд гарах нь хайшин мэдээж бүгд чөлөөлөгдөөд тэгтэл хүн л юм хойно бүгд л мөр мөрөө хөөгөл ажлаа хийгээл ер нь бол тэгэхдээ энэ чиглэлээс хазайхгүйгээр яг энэ чиглэлээрээ ажиллаж байсан чиглэлээрээ ажиллаж мөнгө олж ирсэн. Амьдарч ирсэн. Одоо ч хүртэл тэгж амьдарч явж байна. Энэ урлагийн энэ том тогоонд байсан улсууд хэзээ ч энэ уран бүтээлээсээ хазайж чаддаггүй. А хэзээ ч энэ уран бүтээл нь өөрийг хоосон хонуулдаг. Энэ том тогоо хэзээ ч тэр хүн өөрөө тэр тогоонд чанагдж байсан нэлээн сайн чанагдсанд бол тэр тогоо өнхийн насныхын хоолыг олж өгдөг. Хэзээ ч тэр хүн хоосон хонохгүй. Урлагийн том тогоонд байсан хүмүүс хаашаа ч хазайж чаддаггүй. Уран бүтээлч хүмүүсийг урлаг хэзээ ч хоосон хонуулдаггүй. 25-аас ч өмнө би энэ Монгол Улсын их сургууль гэж байна шүү дээ. Тэр чинь анх монгол хэлний танхим нь хажуудаа телевизийн студитэй болсон. Болмоор байна гэдэг саналыг Гал Бадрахтай огтор тавьсан. Тэгээ Хатанбаатар багш байж нөгөө ээждээ захидал юм бичих юмсан гэдэг агуу зохиолыг тэр үед л мандаж исэн зохиолчтой. Тэрийг бичиж исэн Хатанбаатар зохиолч бас надад санал тавиад би Эрдэнэбулган гавьяаттай цуг бас нэг уран бүтээл хийж исэн юм аа. Нэг учиртай гурван толгой дуурайр кино хийсэн шүү дээ. Тэрний бас оператороор нь явж дуусаад тэгээд гэртээ чөлөөтэй байж байхад Эрдэнэбулган гавьяат бас нэг Хатанбаатар зохиолчтой уулзчаад манай энийг Бамруушааг аваад ажиллуулаа. Наадах чинь одоо телевизийн одоо тэр тоног төхөөрөмж ямар тоног төхөөрөмж байвал дээр вэ те? Яавал ийвэл хаанаас юу захиалж авах вэ? Энэ тэр гэдэг бүх асуудлыг мэдэх болохоор чи энэ хүнээс бас юуг саналыг ав гэж хэлсэн юм билээ. Тэгээ Хатанбаатар зохиолчтой би уулзаад бид хоёр их сургуулийн хоёр дуурайны хоёр давхарт өрөөнд нь уулзаад яриад тэгээ Галбаатар доктортой уулзаад за тэгээд би Авиа гэдэг студийг байгуулж өгсөн юм. Тэгээд их сургуулийн Авиа студийг байгуулад нэг жил гарам ажиллаад дараа нь нөгөө богдод тоглодог Цогоо ах биш үү. Тэр Цогоо ах бас нэг өдөр бас надад хэлээд би Алтай Авираа хоёртой ярьчлаа. Бамруушаа. Энэ 25 дугаар суваг телевиз байгуулагдаж байгаа. Чи тэнд орж оператороор ажиллаач ээ гэж хэлээд. Тэгээд л 25 дугаар суваг телевизийн хамгийн анхны уран бүтээлчдийн бас нэг болж орж ирсэн. Аа тэгээд тэр орж ирсэн он жилдээ 97 оны нөгөө телевизийн тайз урлагийн шилдгийг шалгаруулах гоо мар гэдэг юу явдаг байсан тий. Шалгаруулалт явдаг байсан. Тэрний хамгийн анхны шагналын хувийн телевизийн хувьд 25 дугаар телевизийн хувьд ч гэсэн анхных нь миний хувьд ч гэсэн бас телевизийн одоо видео камер барьж гүйж ирсэн хамгийн анхных нь бичээс ийм жижиг бичээс нөгөө том М 9700 илээ шүү дээ. Тэрүүгээр авсан нэвтрүүлэг 20 нас хүрхэмс ингээд пүрүүний редактораар нь ажилласан, Энхтуяа найруулагчаар нь ажилласан, дууны найруулагчаар нь Нарантуяа ажилласан, оператораар нь би ажилласан. Тэгээ айгүй олон хүн байна бас юу текстийг уншсан, Энхжаргал уншсан гээл те. Ингээд Батцөөх уншсан, хэн Чимгээ бас уншсан, нэлээд олуулаа уншсан. Тэгээ тэр гоо марал нэвтрүүлэгт хамгийн анхны телевизийн шилдэг нэвтрүүлэг шагналыг авчирч гисэн. 25-ын бас хамгийн анхны шагнал. Бидний хувьд ч гэсэн бас хамгийн анхны бас том шагнал. Дуурийн театрын тайзан дээр гараад бөөнөрөө зогсоо тэр шагналыг авах үнэхээр гоё байлаа. Бахархаж байлаа. Ингээд гоо марлаа бариад зогсож байна гэдэг ямар гоё бахархалтай, ямар гоё тий огшмоор ямар сайхан байсан. Азийн тэнгэртээ гэгээн Монгол минь ээ. Ингээд л эргээл хараад байхад түүх өөрөө бүр гоё тий. А тэгэхдээ энэ олон одоо урлаг телевизийн тогоонд чанагдаж тий явж исэн үе маань одоо эргээд харахад одоо намайг битгий хэл, надтай хамт уран бүтээл хийж исэн бүх хүнийг биднээр дамжуулаад үзэгчдэд хүргэж исэн тэр нэвтрүүлгээр тэрийг үзэж исэн, харж исэн, сонсож исэн үзэгч бүхэн илүү их юмыг сурч авсан байна. Илүү их юмыг мэдж авсан байна. Одоо эргээд тэрийг зөв юмыг аваад амьдралдаа хэрэгжүүлээ явж байгаа хүмүүс зөндөө л шүү дээ. Тэгээ бид нар ч гэсэн өөрсдөө хийсэн уран бүтээлээсээ эргээд өөрсдөө сургамж авдаг шүү дээ. Эргээд өөрсдөө тэр хийсэн уран бүтээлээрээ эргээд амьдардаг шүү дээ. Тийм болохоор ер нь бол нэг уран бүтээлч хүн байна гэдэг бол бас ховор юм. Гоё юм. Тэрээр сэтгүүлч, оператор гэдэг мэргэжлээс гадна олон төрлийн зүйлд өөрийгөө сорих дуртай нэгэн ажээ. Тэрээр кино урлаг, хэвлэл мэдээллийн салбараас гадна өөр олон салбарын тэргүүнээр шалгарч явсан байна. Тухайлбал боловсролын тэргүүний ажилтан, Санхүү банкны тэргүүний ажилтан, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан, хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтан, Алтан гадас одон зэрэг медаль шагналуудаар шагнуулж байсан байна. Залуу байсан үед цаг завгүй зөвхөн уран бүтээл бодож, за одоо бараг намайг тэгээд хэлбэл зарим нь шоолох байлгүй дээ. Гэртээ харьчаад орой унтахдаа хүртэл хоолоо идээ сууж байхдаа хүртэл за би маргааш тэр нэвтрүүлгийн зургийг ингэж авах юм шүү. Тэр нэвтрүүлгийн монтажийг ингэж хийх юм шүү. Тэр хүнээр ийм л яриа яриулах ёстой шүү би гэж бүр бодож тэгж хонодог байж. Бүр ингэж өвчлөсөн байлаа нэг хэсэг. Тэгээ би сүүлд нь өөрөө бас тэгж өвчлөсний буруу ч гэж байхгүй. Тэгж өвчлөснөөрөө үзэгчдэд бид нар хамгийн сайн нэвтрүүлгийг хүргэж чаддаг гэсэн. Үзэгчдийн хүсэж байсан юм одоо үзэгчдийн алдаж байсан алдааг нь эргүүлээ та ийм дээр алдаж шүү. Энийг алдах хэрэг байхгүй шүү. Ийм байдгийн юм биш тэгээд уран сайхны аргаар, телевизийн аргаар тий киноны аргаар тэгж хүргэж өгч чадж байсан. Тэрэндээ бахархдаг юм. Би одоо бол хэзээ ч би харамсахгүй. Яг хуу тэр үедээ угаасаа одоо хүн болгон л тэгж ярьдаг. Ер нь бол бурхан байхгүй гэж бол байхгүй байгаа. Тэгээ бурханы заасан замаар явлаа л гэж хүн болгон ярьдаг. Гэхдээ ер нь бол би бурханы заасан зам гэхээсээ илүү би тэр олон нэвтрүүлэг, тэр олон кино, тэр олон баримт нэвтрүүлэг кинонуудаараа 2 сая гаруй тий 2 сая хүн амыг одоо өнөөдрийн түвшинд хөтөлж чадсан. Хүргэж чадсан. Тий ер нь бол байнгын найзууд зөндөө байна. Ер нь бол уран бүтээлч найзууд бол хаана ч бие биенээ орхихгүй, найзлан сайн уу муу юу бүх тохиолдолд бие биендээ туслан, уулзсан, харьцсан. А би ч бас дунд нь энэ Бэрс кино урлагийн дээд сургуульд бас мэргэжлийн ангийн багш хийж исэн. Бас нилээдгүй хэдийн шавьтай. Бэрсийг одоо дампуурна хэн хайшин тий. Энэ одоо сүүлийн мөч хүртэл би багшилж исэн. А одоо сүүлийн миний гарын алганд багтах нэг 10 хэдэн 10 гаруй шавь одоо бүгд телевизэд ажиллаж байна. Азийн тэнгэртээ гэгээн Монгол минь ээ. Би биендээ туслах үедээ туслаад багшаасаа бас зөвлөгөө авах үедээ аваад одоо би ер нь бас бараг бас их зөвлөгөө өгөхөөсөө илүү шавь нараасаа эргээд зөвлөгөө бас их авдаг болсон байна шүү дээ. Орчин үедээ нийлцэж алхъя багшаа бас нэг иймэрхүү юм байдгийг. Одоо бол ийм болчоод байна те. Таны үед энэ яг хуу таны хэлж байгаа наа сургамж чинь зөв. Гэхдээ одоо үед бол яг ийм болцсон шүү. А тэгтэл ер нь бол амьдрал гэдэг өөрөө давтамжаар явдаг болохоор одоо нөгөө хэлэх үг нь өөр болохоос биш үйлдэл нь цаана эргээд яг хүн дээр тусч байгаа үйл явдал нь өөрөө нэг л зүйл гэдгийг л би дандаа ер нь хүн болгонд хэлдэг юм. Шавь нартаа ч хэлдэг. Одоо өөрөө ч гэсэн дандаа тэгж бодож. Ер нь бол яг тийм шүү дээ. Тэрээр хамт олон найз нөхдийнхөө дунд Бамбарууш гэх албан бус нэртэй. Түүнийг Эрдэнэбаяр гэж дуудахаас илүүтэйгээр Бамбарууш гэж дуудана. Энэ нэрнийх нь тухай асуусан юм. За би наадах Бамбарууш гэдэг нэрийг чинь. Тэр Бушгуугийн үлгэр кинонд явж байсан гэж би яриад шүү дээ. Тэр үед л би авсан юм. Тэр үед одоо нэг жижигхэн жоохон бор банди нэг шалдан нүцгэн хүүхний ямар олигтой юм харагдах те, нөгөө боо унжуулаад одоо нэг хөөрхөн зургнуудыг тэгээд л нөгөө кино Батцэцэг эгч тэр киноны нөгөө юм шулмын дүр тоглодог шүү дээ. Тэгээ нөгөө шулмынхаа хувцсыг өмсөө нөгөө нэг том бул чулуу болгоод тэрний наана ингээл орилоод зогсдог шүү дээ. Тэгээд тэрийн одоо зураг эхлэхээс өмнө тэр гэр лүү албатай юм шиг би өөрөө гүйж чаа тэрнээсээ айгаа чочжгүй гээд нөгөө тэгээд шалдан нүцгэн юм уу гээд тэгсэн чинь нөгөө зургийн даргаар зохион байгуулагч нь Дэлэггой ажиллаж байсан. Тэр ардчаал тэгсэн гэсэн манай аавд Бамбарууш шиг хөөрхөн овгүй бор юм унжуулсан фонт фонт гээ гүйж ингээл тэгэл тэрнээс хойш Бамбарууш гэдэг нэр ерөөсөө ер нь бол киноных нь анх өгсөн нэр. Зургийн дарга зохион байгуулагч Дэлэггой надад өгсөн нэр. Тэр нэрийг авснаас хойш одоо бараг 30 40 жил шахуу энэ нэртэйг л явж байна. Телевизд ч байсан намайг Бамбарууш, кинонд ч байсан Бамбарууш, юунд сургуульд ороод багшилсан ч Бамбарууш багшаа л гэнэ одоо сүүлдээ бүр Эрдэнэбаяр гэдэг нэр байхгүй. Одоо арай сүүлийн нэг 2 3 жил арай гайгүй байна. Бас нөгөө улс төрийн тогоонд ороод удацсан болохоор те улс төрийн тогооныхын одоо бас шууд тэгтэл энэ зарим нь бол нөгөө арай гайгүй дотн харьцаатай улсууд нь бол Бамбаруушаа л гэдэг юм шүү ихэнхдээ. Галын ширэгтэй гэгээн Монгол, газрын хүйстэй гэгээн Монгол, тэнгэрийн Монгол, тэнхээ түмний үр удам гэгээн Монгол. Би 90 оноос өмнөх амьдралаа бол илүү их дурсаж ярих дуртай. Бид нар 10 жил байхдаа илүү их идэвхтэй байсан байхгүй. Эвлийн ажилтан, үйл ажиллагаанд оролцсон, эвлийн ажилтан, эвлэлд элсэн, пионерт элсэн гэж тэр пионерт элсэхийг та хэд бас мэдэж л байгаа зах зухын тийм. Пионерт одоо дараагийн тоонд элсүүлнэ гэхэд тэр дүрмийг ягштал 7 хоног өдөр шөнөгүй цээжилнэ. Яаж хэлэх үү? Би тэгээд пионерт элсэхдээ нөгөө галстукаа яаж явах вүлээ? Тэрийгээ эцэг эхээрээ заалгана тийм. Бүр тэрэндээ бүр тэгээд пионерт элсэхэд асуудаг нэлээд хэдэн асуулт тийм. Сүхбаатарын хэлсэн үг, хэний Цэдэнбалын хэлсэн үг ямар ямар үг байсан тийм. Хүн бүр бага улчраас ихэн туйлын аж ахуйч аривч хямхч байх ёстой. Тэр бүх самбар, тэр бүх одоо мурайнуудыг тийм. Тэгээд дээрээс нь тэр пионерын тэр дүрэм мүрэм бүгдийг цээжлээд тэрийг яс суулгаад бүр толгоондоо суулгачихсан хойно элсүүлдэг. Тэгээд тэр нь өөрөө элснээсээ гадна дараа би үнэхээр хариуцлага үүрж байгаа юм шүү. Монгол улсын хэмжээнд гэдэг имийг бүр сэтгхүү яс маханд шингэсэн байсан баг. Тэр хүмүүжлээр явсан. Одоо миний үеийнх тэр үеийн одоо бид нар баг энэ социализмын хамгийн сүүлийн үеийг мөшгöd байгаа. Тэр үеийнх одоо бид нар үеийнх ч гэсэн одоо бүгд л ярьдаг шүү дээ. Тэрийг сурч исэн тулдаа бид нар өнөөдөр илүү их нуруутай байгаа байхгүй. Юм илүү их түлхүү дарвиад юмд орчихгүй те. Буруу зүйл хийчихгүй. А буруу зүйл хийж байгаа хүн дандаа анхааруулж хэлдэг. Засахыг боддог, оролддог. Тийм хэмжээнд хүрсэн. Хүний төлөө сэтгэлтэй. Хүний төлөө гэсэн сэтгэлтэй. Ерөөсөө Монгол 90 оноос өмнө нэгдмэл байж чадсан. Нэгдмэл нэг бодлоготой байж чадсан. Эх оронд сэтгэлтэй байж чадсан. Тэ? Тэгээд бүгд доор дээргүй хариуцлагатай байж чадсан болохоор бүх зүйл ок байсан. Одоо энэ эрүүл мэндийн салбар гэхэд энэ олон хүүхдүүд улаан бурхнаар өнгөрлөө гэдэг л улаан цагаан худлаа яриа сууж шít. Үгүй ээ, улаан бурхнаар үхээгүй шүү дээ. Хууч өвчтөй байсан шүү дээ наавд. Юу гэсэн үг юм, хүүхэд ямар юмны хууч өвчин байд юм бэ? Дөнгөж төрөөд нэг жил болж байгаа хүүхэдд ямар юмны хууч өвчин байх юм бэ чи? Эрүүл саруул гээд эмнэлэг нь эмч нар нь өлгийж аваад сувилагч нар нь үзээд эцэг эх нь аваад асраад жил болгоод тэр хүүхэд ямар юмны хууч өвчин байсан. Цаг тухайд нь вакцины хийлгээ явжсан. Яахлаар тэгдэг. Нийтээр одоо зүгээр ингээ саяны сүүлийн юмыг сонсоход тий. Ингээд одоо орчин үед яг өнөө үед яг энэ цаг доор бид нар бухимдахгүй байх ямар ч боломжгүй болчиход байгаа. Яагаад гэвэл дээр байгаа нь бүгд худлаа яриад байдаг. Аа тэгээд доороос нь байгаа нь бас худлаа яриад байдаг. Хэмжээндээ худлаа яриад дундаас нь нэг ч үнэн бодитой зүйл гарч ирэхгүй. Азийн тэнгэртэй гэгээн Монгол минь ээ. Эмэгтэй хүнийг бол магтахгүй байх юм бол аргагүй гэж хэлдэг тий. Тэр бол зөв үнэн. Ерөөсөө эмэгтэй хүн байж ич бид бий болсон юм болохоор ямар ч байсан эмэгтэй хүн үнэхээр төгс төгөлдөр бүх тохиолдлоор яг тэрэнтэй л адилхан манай гэр бүлийн хүн адилхан төгс төгөлдөр сайхан гэр бүлийн одоо гэрэл гэгээн. Хүүхдээ ч сайхан хүмүүжүүлдэг. Бас бид юу ханьдаа ч бас сайхан зөвлөгөө өгчдөг. Өөрөө ч хүний үг сонсож дуулгатай их сайн тий. Өөрийнхөө алдаа завхарлыг эмэгтэй хүн чинь илүү их хурдтай засч чаддаг юм шүү дээ. Бид нар болохоор чаддаггүй. Одоо чи юмд ийм алдаа байна гээд надад 7 хоног хэлж ийж л миний хань миний тэр алдааг засуулна үхээс биш. Би тэр алдааг нь сонсож шууд засч чаддаггүй л. Эрэгтэй хүн чинь яагаад гэвэл тийм омголон зан, тэгээ огшсон сэтгэл, би энэ гэрийн ч гэдэг юм уу, энэ имийг одоо би эхлүүлсэн, би хийсэн юм чинь алдаа гаргачихсан байсан чинь шууд ингээд эхнэрээсээ уучлалт гуйхад одоо яа дий ичдэг юм уу, санаа зовдөг юм уу, тэр байдлаараа бас тэгээ болдгоо юм шиг байна. Энэ нь бол ихэнх тохиолдолд эхнэрийн зөв л гэж ярьдэн штэ. Одоо тэгж хэлэхгүй бол бас өнөө шөнө айгүй бол тэгээд бандан дээр хонох болно штэ. Телевиз, радио, кино гээд түүний ажиллаж хөдөлмөрлөж байгаа салбар нийгэм, эдийн засаг, хүмүүсийн харилцаа, сэтгэл зүй зэрэг олон төрөл зүйл рүү холбогдоно. Тэрээр Монгол улсын хөгжил, аюулгүй байдлын тухай ярихдаа. Аливаа улсад олон шашны урсгал орж ирэхэд тэр улсын орон л эвдэгдэж устаж үгүй болно. Энийг би ч хэлсэн юм биш. Эрдэмтэд бүгд мэдж байгаа тийм бүгд ярьсан. Нэгд. Хоёрт гэвэл Хятад бол тэр күнзийнхээ сургаалыг чиглэл болгож өнөө хүртэл явж байгаа нь үнэн зөв. Тэнд яагаад гэвэл нөгөө нэгдмэл бодлого гэдэг юм чинь байна шүү дээ. Манай улс 92 он хүртэл бол нэгдмэл бодлого байсан уу? Байсан. Улсын орон хөгжсөн өнөөгийн бид одоо ингээд хэрүүл хийгээд уул уурхай газар шоргоо ухаад авч идээд би мөнгөтэй болъё гэж явж байгаа энэ нөхдүүд чинь нөгөө 90 оноос өмнөх нөгөө улсуудын л гавьяа шүү дээ. Монгол улсыг өнөөг хүртэл энэ хэвээр нь байлгаж өгсөний ач гавьяа байхгүй. Тэдний ач гавьяаг бид нар өнөөдөр даагаад хойч үедээ өвлүүлээд явах тийм бярд оюуны бяд алга байна шүү дээ. Боловсрол байхгүй шүү дээ. Зөвхөн шунал байна. Атаархал байна. Хорсол байна. Одоо бие биенээ алахад ч бэлэн болцсон байгаа. Дуртай хүнд нэгийг алдсан байна гэж маргааш өглөө ярьж л шүү дээ. Нялх хүүхдээ хүртэл хазаж байгаа л алдчих шүү дээ. Зодож байгаа л алдчих шүү дээ. Эмэгтэй хүн хүртэл хүн алаад эхэлчихлээ шүү дээ. Ингэхлээр л 90 оноос өмнө бол тийм байгаагүй. Бүгд мэднэ. Байсан ч цөөхөн хэмжээнд байсан. Тэрийг дарж чаддаг байсан. Тэрийг хариуцлага гэдгийг ойлгуулж чадж байсан байхгүй. Нэгдмэл чанар гэдгийг ойлгуулж байсан байхгүй. Эх оронд сэтгүүтэй байсан байхгүй тэр улсууд чинь. Би бол дэлхийн Чингис хааны академийг одоо хүн болгон л муулаад л идэв. Уг нь бол буруу. Тэр Давааням гэдэг хүн чинь Чингисийн одоо чиг үүрэг бодлого тэр үед хариуцж ийсэн хийж ийсэн те түүхэн мөн чанарыг бүгдийг судалсан таньдсан хүн байхгүй. Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн хүн байхгүй. Би өөрөө 2012 онд 13 онд тэр Чингисийн дэлхийн Чингисийн Чингис хааны академийн одоо Imperial House гэж сургалт байдаг. Тэрийг удирдах ёс зүйн хичээл. Тэрийг одоо тэр сургалтанд суугаад Чингисийн одоо тэр юугаар Imperial House сургалтаар академик цолыг хамгаалсан олон улсад хүлээн зөвшөөрүүлж хамгаалсан олон улсын одоо дэлхийн Чингис хааны академийн академич жинхэнэ гишүүн гэсэн үг. Тийм болохоор ер нь бол юм наантай цаантай гэхчээр би үзэгчдэдээ бас хандаж хэлэхэд Чингис гэдэг нэрээр бид нар одоо сүүлийн олон жил амьсгалж байна. Өнөө хүртэл явж ирсэн. Ер нь бол тэгэхдээ буруугаар ашиглаж явж байгаа улсууд их байна. Тэрийгээ болиоч ээ л гэж хэлмээр. Энийгээ эхлээд түүхээ тэр хүнээ бүр таньж мэдсэн хойноо ашиглаач ээ. Буруу зүйл дээр битгий ашиглаад байгаа ч л гэж хэлмээр. Эх оронч байх ёстой. Нэгдмэл бодлоготой байх ёстой. Хариуцлагатай байж. Ингэсэн тохиолдолд улс хүссэн хүсээгүй өөрөө хөгжинэ. Яг гэвэл хүн болгон өөрөө, хүүхэд болгон өөрөө хариуцлага гэдэг юм ойлгож байна. Эцэг эх хүртэл хариуцлага ойлгож байна. Тэгвэл эцэг эх очиод хүүхдээ зодоод байхгүй. Тэр элдэв амьтан очиод хүн амьтан алаад байхгүй шүү дээ. Би хариуцлагатай гэдгийг мэдэж байгаа шүү дээ. Азийн тэнгэртээ гэгээн Монгол минь ээ. Би боддог байсан. 80 85 86 онд нь 87 онд нь би бас 10 жилд байсан. 6 7 дугаар ангийн үед байсан байх. Тэгэл автобуснаас суугаад ард кино театр дээр буугаад. Оросын элчингийн хажуугараас алхаад л залуу техникчдийн ордон руу дугуйн руу явдаг байсан байхгүй. Өдөр хичээл тараал 1:30-аас тарчаад өглөө хичээл орно шүү дээ. 1:30 тарна. Гэртээ хариад нэг цүнх нэг юм идсэн болоо цүнхээ хаяал хувцаа солиол тэгээд буцаад тийшээ гүйдэг. Тэгээд л явж байхдаа би автобусанд боддог байсан. Хүн болгоныг хараад сайн байна уу та гээд мэндэлчих юмсан гээд даанч танихгүй юм даа. Аягүй л намайг тэгээд танихгүй хүнтэй тэгээ мэндлэхээр уурлах байх даа гэж боддог гэсэн. Тэгээд бодоод нэг удаагүй байсан чинь хэний хэн Балбаргоо ичлүү монголчууд минь сайн байна уу? Би та бүхнийг харах болгондоо автобусан дайралт, гудамжинд дайралт болгондоо та нарт тэгээ мэндэлмээр санагддаг юм а гэж шүлэг гарч ирсэн байхгүй, бичсэн байсан байхгүй. Тэгээ би бодож ирсэн. Миний энэ бодол бас буруу биш юм байна. А тэгэхдээ би тэр шүлгийг санаа манааг нь хэлсэн тэр хүн тэгж өгөө тэр бичсэн гэж байгаа юм биш шүү. Зүгээр би тэгэж боддог байсан үе байсан. Тэгсэн чинь тэр эргээд бас л тэр том усуудын хардаг байсныг би бас тухайн үедээ 6 7 дугаар ангидаа бас харж исэн болов уу гэж одоо би эргээ өөрөө боддог. Тэр мэтээр би ер нь бол намайг яг энэ Монгол улсын энэ хавтгай талбай дээр төрүүлээд өнөө хүртэл ийм амжилттай боломжийн сайхан би байгаа амьдралдаа би хэзээ ч гутардаггүй гуньдаггүй. Энэ сайхан амьдралдаа ингэ явж байгаад төрүүлж өгсөн ээж аавд хамгийн ихэнд баярлалаа гэж хэлмээр санагдсан. Тэр хоёр минь хичнээн бурхны оронд байгаа ч гэсэн тэр хоёртоо баярлалаа. Тэгээд дээрэс нь одоо өнөөдрийг хүртэл надтай энэ амьдралын хатуу хөтүү бүх юмыг туулж яваа миний ах эгч нар тэ гэр бүлийн хүн хүүхдүүд маань тэ тэд нартэй бүгдэнд нь мэдээж юуны өмнө баярлалаа. Тэгээд дээрэс нь мэдээж баярлах хүн олон шүү дээ хүнд чинь. Одоо нөгөө эд дайныг сургасан багш нар тэ бүх одоо энэ амьдралын зам руу бас тодорхой хэмжээгээр зааж оруулж өгсөн а болох болохгүй юмыг дэнсэлж өгсөн бүх багш нартаа бас талархаж баярлж байна. Ер нь бол Монгол гэсэн энэ хавтгай талбай дээр амьдарч байгаа нийт монголчуудаа бүгдэнд нь баярлалаа. Та нар маань хаан ч явж исэн би эх орныхоо энэ 21 аймгаар явж үзсэн хаан ч явж исэн дайл цайлж те мэндийн зөрөөтэй байдагт чинь талархаж явдаг шүү. Та нарын минь хувь заяа буян хишиг үргэлжийн мөнхөнд намайг түшиж явдаг юм аа. Баярлалаа. Та нарт минь аз жаргал амжилт бүтээл сайн сайхны бүхнийг хүсэн ерөөе. Үр хүүхэд хойч үе эх орон газар очин үеийн үед удам угсаагаараа нэр алдар нь өндөрт өргөдөж явг гэж хэлье. Зөв үйл хэрэг гэдэг зөвхөн зөв байхын нэр биш билээ. Зөв рүү зөвлөдөг, чиглүүлдэг нэгэн эрхэм хүмүүний тухай гэгээн Монгол нэвтрүүлгээрээ та бүхэнд хүргэлээ.